Хөтөлбөрөө эдийн засгийн булан гар үйлчлүүлэн та бүхэнд өргөх гэж байна. Манай улс энэ онд 150 сая гаруй жуулчин хүлэн авахар төлөвлөсөн байна. Жуулчдын хувьд Монголыг зорих шалтгаан нь үзэгсэнд байгаль, мөн үндэсний баяр наадам гэж хэлж болно. За цаашдаа энэхүү салбараас олох орлого, эрх урсгалыг нэмэгдүүлэхэд үндэсний гих тодотголтой арга хэмжээ, наадам фестивалыг нэмэгдүүлэх индэр үйлчлэгээний үн хөлсөгч гисэн олон улсад өрсөлдөхөд цолох хэрэгтэйг зарим төлөөллөд онцлон хэлж байна. За өнөөдөр эдийн засгийн булан та бүхэнд манай сэтгүүлч гэрэлж болон хөргөнө. Хөрөм дүргэ. За тэгэхээр COVID-19 сар тахлаас хойш эдийн засгийн өсөх хамгийн том хөшүүрэг бол аялал жуулчдын салбар болж байна. За тэгвэл аялал жуулчдын салбарыг татах арга хэмжээнүүд манай улсад жоохон юу байна вэ? За манай улсаас эхлээхэн өмнө ер нь дэлхийд за аялал жуулч төлхөө эдийн засагт орнуудад ямар арга хэмжээг зөвхөн явуулж байгааг та бүхэнд графикт үзүүлье. За жишээ нь Рио де Жанейрогийн карнавал Бразил улсын хувьд жилийн авдаг нийт жуулчдынхаа 50% зөвхөн карнавалын үеэр авдаг гэх юм судалгаа байна. За мөн Германы шар арены баяр. За Германы шар арены баярын хувьд бол жилдээ 7 сая гаруй жуулчин хүлээж авч за үүнээс дагсан бүтээгдэхүүн үйлчлэгээр бол эдийн засгийн томоохон орлого болдог хөшөөрөг бол судалгаа байна. За мөн шинэ орлооны Марти Грас Испани бүхэн фестивал, шинжлэх ухааны технологийн үзэсгэлэн, за мөн Олимпийн наадмууд зэрэг тухайн улс үндэстний онцлогийг харуулсан томоохон наадам фестивалууд за жуулчдыг татах гол урсгал болдог. За дөнгөж саяны харуулсан томоохон фестивалуудад бол дэлхийн нийт аялал жуулчлалын гол урсгал төвлөрдөг гэх юм судалгаа байгаа. За харин манай улсын хувьд манай улс руу ирж байгаа жуулчдын гол шалтгаан бол яг аялал жуулчлалын оргил үед эхлэх яг оргил үеэр бол үзэсгэлэнт байгалаас гадна үндэсний баяр наадам гэдгийг бол сулганд оролцсон жуулчид хэлж байгаа юм. За энэ жилэс бол манай улсын хувьд үндэсний баяр наадмаас салбарласан томоохон арга хэмжээнүүдийг тогтмол зохион байгуулж байна. За сүүлд бол Даншиг наадам, Хүрээ цам зохион байгуулсан. За мөн өнгөрөх амралтын өдрүүдэд бол Айрагны наадам, Булган аймгийн Орхон сумын нутаг дэвсгэрт, за мөн Нүүдэлчин соёлын наадам, Тэрэлчт зохион байгуулсан. За мөн соёлын наадам, спортын наадмуудыг за гол жуул оргил аялал жуулчлалын оргил улирлаар зохион байгуулад байна. За манай улс бол энэ жил 120 мянга гаруй жуулчин хүлээж авсан. За эдгээр жуулчдын орж ирсэн орлогын хувьд бол 73 сая Америк долларт хүрснийг бол салбарын яамнаас танилцуулж байгаа юм. Дотоодын нийт бүтээгдэхүүний 7% дангаараа бүрдүүлдэг аялал жуулчлалын салбарт за зөвхөн аялал жуулчлалын бүс нутгаар нутагладаг малчин үрх бол яг сар тахлын өмнө дунджаар 5 сая төгрөгийн орлого юм бүрдүүлдэг гэх юм судалгаа байна. За цаашид энэ салбарыг хөгжүүлэхийн тулд энэ мэт үндэсний арга хэмжээнүүдийг бол тогтмол зохион байгуулах, олон улсад нээлттэйгээр зарлах, за жил болгон 8-7-8 дугаар сар зохион байгуулснаар за малчит иргэдийн төдийгүй улсын эдийн засгт бол хувь нэмэртэй гэдгийг судлаачид хэлж байгаа юм. За жишээ нь өнгөрсөн одоо амралтын үеэр болсон Айрг наадам фестивалд 20 мянга гаруй одоо гадны татны жуулчид оролцсон байна. За Булган аймагт болсон эдгээр арга хэмжээний үеэр за нутгийн яг малчин иргэд бол айрга чэнжин гараар биш шууд одоо аялагчдад жуулчдад борлуулах энэ дээр за тухайн одоо бүс нутагт жуулчид ирэх гих мэт одоо жуулчдын урсгалыг зөвхөн Булган аймаг руу татсан юм ивент арга хэмжээ болсон. За энэ аялал жуулчлалын салбар бол макро эдийн засгийн шууд нөлөөллөс эхлээд нутгийн малчин иргэд өрх гэрийн амжиргаанд шууд нөлөөлөх ин томоохон арга хэмжээг цаашаа тогтмол зохион байгуулах хэрэгтэйг судлаачид болон малчин иргэд хэлж байгаа маа. Аялал жуулчлал чинь одоо бид нас яг зөв тал руугаа хандж байгаа шиг байна. Энэ бүс нутагт, энэ айргны бүс нутагт булганчууд энийгээ сайхан хийж бий болгож эхэлж байна. Аавал тав удаатай бодлоо ш. Энд байгаа усын авраг малчин мөнх эрдэнийх, тэр могдод байгаа одоо тангадаах, тэнд байгаа бүрүүсрэнгийнх ган дүмрийн гадаагуул нөгөө жинхэнэ аялал жуулчдын бүтээгдэхүүн чинь эрүүл байгальтайгаа, эрүүл хөхүүрийн айрагтайгаа хараад одоо унгаан яаж үрдэг, гүгээ яаж цаатынд бүх нөгөө технологитойгоо байж байгаа. Тэгээ энийг л харин аялал жуулчдын бүтээгдэхүүн гэдэг нэрлэвэл илүү үр дүнтэй. Заавал таван удаа буудлын тийм ээ тансаг орчин биш. Энэ байгаль өөрөө тансаг орчин юм. Дэлхий одоо энэ рүү хандаж байна. Энэ тойрсон гурван сумын малчид бол энэ цагаан илгээгээр амьдрагаар нэгэн дэвшлүүлж байгаа байх гэж бодож байна хаана. Манай суманд бол одоо жишээ нь гүү үйдгүү айл цөөхөн. Одоо энэ гүү үйж айрга бэлдэж бол зах зээлд борлуулдаг. А энийг бол одоо улам түгээн дэлгэрүүлж тэр орлогыг нэмэгдүүлэх гол ачаал бүгдэлтэй. Гадаад юм бол дотоодынх ч гэсэн манай аялагчид ихийсэн ба шүү дээ. Өөр ялангуяа төв суурин гадраас бол энд нэг хоёр хоног ч гэсэн сайхан агаар, эрүүл агаар байж усныг өөрсдөө эрүүлжүүлээд явж байгаа юм болов. Сайн ойлголт нь од төрж байна. Газар газрын олон ялангуяа одоо гадаад дотоодын олон жуулчд иж байгаа нь одоо их онцлогтой байна гэж би ингэж бодож байна. За манай улс цаашид гадаадын жуулчдын тоог нэмэгдүүлэхийн өмнө за дид бүтц бол наацхан асуудлаа шийдэх хөрөнгө оруулалтыг татах за мөн салбарын хэмжээнд тулгамдсан хүний нөөцийн асуудал за энэ мэт томоохон арга хэмжээ ивентүүдийг бол олон улсад таниулах маркетинг идэвхжүүлэлтийг хийх шаардлагатайг судлаачид хэлж байна.
Жуулчлалын хөгжлөлт эхлэхээр ер нь бол энэ фестивал менежмент, ивент менежментийг хийдэг тийм менежерүүд бол ард нутгийн төвшөнд, улсын төвшөнд бол шаардлагатай болж байгаа гэдгийг бол одоо энэ зуны одоо энэ ард нутгийн цохон болж байгаа наадмууд фестивалуудаас болон улсын хэмжээний цохон фестивал наадмуудаас тэгээд бол нэлээ харагдаж байгаа. Энэ бол фестивал менежментийн үндсэн функцүүд бол бүрэн зөвхөн системтэй ажиллаж чадахгүй байна гэдэг үгтэйг бол бас хийж болохоор байна. Аж үйлчлийн компаниуд энэ одоо чинь арга өөрсдөө ингээд нийлүүлдэг компаниуч байдаг юм уу? Ингээд эднэрч юу хэрэгтэй гэхэд дахиад хөрөнгөний асуудал. Тэгэхээр энэ хөрөнгөний чум яг ямар хэмжээнд нь хөрөнгө байхын кемпин байгуулж өгөх юм уу? Эсвэл тодорхой хэмжээний маршрут урсгалд нь юу зохицуулт байх юм? Муусныхын асуудлыг шийдчихвэ гэдэг юм уу? Иймэрхүү тодорхой асуудлуудын төрөөс хийгээд өгч хэл хэрэгтэй. За энэ жил манай улс 150 мянган гаруй жуулчин хүлээж авах болсон. За энэ мэт үндэсний их тодорхой арга хэмжээг нэмэгдүүлснээр цаашид жуулчдын урсгал нэмэгдэх боломжтой юм аа.